Чинь одоо жинхэнэ тархалт нь их болсон байна. Энэ дээр л анхаарах хэрэгтэй. Одоо ялангуяа наадам болон уяач хүүхдүүд халдвар авч байгаа 10-аас 14 настай хүүхдүүдийн хамгийн одоо гол асуудал энэ байгаа шүү дээ. Эрүүл мэндийн салбарт та ямар өгөөж үр дүнтэй гэж зорж байна? Сайд болохоо хэзээ мэдэв, өнөөдөр Үгүй, мэдээгүй явж шүү. Та нар мэдээд байгаа юм шүү. Танд албан ёсоор санал тавиагүй гэсэн үг үү? Бүлгийн хурлын дараа ярих. Бүлгийн хурлын дараа ярих. Та эрүүл мэндийн сайд юу салбарт ямар өөрчлөлт хийх вэ? Гэсэн байх байлаа. Ер нь зүгээр хамгийн давуу тал бол ер нь зүгээр гишүүн байх бол их амар байдаг шүү дээ. Ажил хийнэ гэж өөр их асар их дарамт шахал. Тэгээ одоо энэний цаана гарна, яаж гарах юм? Энэ асуудал яригдаг байхад та нар л над мэдээлэл өгöd юм. Би мэдэхгүй шүү. Хүсээгүй байхад сайд болохоор нэр зарласан гэсэн үг үү? Тийм үү? Үгүй, энэ чинь асуух байлгүй дээ, ирэх биш. Одоо асуух хүсэл тавиагүй байгаа юм уу? Одоо харин хэлэх гэж шүү дээ. Бүлгийн хурлаар. За. Бүлэг тавьбал та зөвшөөрөх үү? Тэгвэл? Нэр хэдийнэ гараад өглөөнөөс хойш хэвлэлүүдээр цацагдсан байна. Монгол Ардын намын удирдах зөвлөл дээр нэр Харин тэгсэн надад хэлсэн хэлсэн. Нэрс дурдагдсан учраас л асуугаад байгаа. Тийм. За, тэгээ энэс гарч ирээд ярих үү? Та зөвшөөрөх үү? Юусан бүлгийн хурлаар. Бүлгээр орчоод гарч ирээд өгөх үү? Энэ юу салбарт өөрчлөлт хийх шаардлагатай.